"Хөөе бүдүүнээ, чи нэрнгээсээ ингэж гарах гээд байгаа мó?" гэж миний найз залуу хэллээ. Би толинд хартал тэрний надад миний төрсөн өдрөөр авч өгсөн үзэсгэлэнтэй очир алмазан ээмэг, хүзүүнд минь гялтганах зүйлт, хуруунд минь ирээлжлэх бөгжнүүд байсан ч тарган гэдгийг минь халхалж чадахгүй байлаа. Бид таван одтой зочид буудлын ресторанд орохоор очимогц тэр машины түлхүүрээ буудлын ажилтан руу чулуудаад өөрийн машинаа хүлээн зогсож байсан халуухан бүсгүй рүү шүлсээ гоожуулах мэт харлаа. Би дүрс хэтэл уурлах гэснээ. Эхлээд бэлгээ авмаар байсан болохоор гэртээ очтол хүлээхээр шийдлээ. Энэ бидний ойн баярын өдөр байсан болохоор тэр гоё бэлэг өгөх ёстой. Тэрний надад захиалж өгсөн салатыг би идэж дууссаны дараа зөөгч бидний хундаг руу үнэтэй оргилуун дарснаас дахин дүүргэж хийлээ. Цаг нь боллоо доо. Толгой эргэх шиг болж байсан ч би дотроо өөрийн бодохыг хичээж, тэрэнд би хичнээн хайртайгаа бодохыг хичээлээ. Надад муухай үгс хэлдэг ч, над руу хашгичдаг ч, намайг хуурдаг ч би тэрэнд хайртай. Одоо харин бэлгээ авмаар байна. Энэ чинь тэрнийг тэвчсэний төлөө миний шагнал байхгүй юу? Зөөгчийг явсны дараа тэр инээмсэглээд том хайрцаг гарган тавихад би ичингүйрэн нь жуумалзлаа. Миний бэлэг байна штэ. Тэр над руу нүд ирмээд бэлгээ өглөө. Би яг л 4 настай охин шинэ жилийн бэлгээ задлах шиг яаран задлах гэснээ бие барьж туузыг аяархан татан наалтыг салгаад тайвнаар хайрцгийг задлаа. Дотор нь байсан улаан хайрцагны тагийг нээтэл гайхалтай сайхан очир алмазан хүзүүний зүйлт байлаа. Би энэ үерхлээс болж маш их сэтгэлээр унаж тэрэнтэй байхыг үзэн яддаг ч гэсэн очир алмаз харахаар л бүх зүйл ор мөргүй сайхан болчих шиг болдог. Би ингэж л тэрний мөнгөнд ухаанаа алддаг болсон юм. Тэгэхдээ би өмнө нь дандаа ийм байгаагүй. Үнэндээ тэрэнтэй анх үерхэж эхлэхэд бусад охид шиг биш гэдгээ харуулна гэж боддог байсан юм. Тухайн үед би мөнгөний сонирхолтой хүн биш байсан болохоор тэрийгээ харуулахыг хүсэж байсан. Тэрний хайр л надад хамгаас чухал байсан учраас надад өгсөн юм бүхэнд нь талархаж байгаагаа харуулахыг хүсдэг байсан юм. Тэрнийг надад эд зүйлс, элдэв гоё амттан ихээр авч өгч эхлэхэд нь энэ бүхэн өөрчлөгдсөн. Ээж нь тэрнийг хүүхэд шиг хайрладаггүй байснаас хайртай гэдгээ зөвхөн бэлэг өгч илэрхийлдэг ээжийнхээ занг дуурайсан юм байна лээ. Харин ээж бид хоёр ихэнхдээ санхүүгийн асуудалтай байдаг байсан болохоор би өмнө нь хэзээ ч ийм их юм хүнээс авч байгаагүй. Тэр миний хүссэн бүхнийг авч өгдөг. Бүр гуйгаагүй юмыг маань ч авч өгдөг байлаа. Нэг удаа болзохдоо л хэдэн зуун мянган төгрөг зарцуулах хүртэл шүү дээ. Дөнгөж 16 хүрч байсан бидний хувьд тэр бол маш их мөнгө байсан. Гэхдээ бидэнд зөндөө их асуудал байдаг байсан. Асуудлуудаасаа болж улам илүү муудалцаж эхэлснээр эцэстээ тэрний мөнгө л намайг тэрэнтэй байхад жаргалтай болгодог ганц зүйл болж хувирсан юм. Бидний харилцаанд миний сэтгэл хангалуун бус аз жаргалгүй байгааг тэрний бэлэгнүүд нэг ёсондоо нөхдөг болсон гэх үү дээ. Тэр надад янз бүрийн үнэтэй бэлэг өгч, үнэтэй болзоонд явснаар жинхэнэ цаадах асуудлаа далдалдаг байлаа. Үнэндээ бид бие биедээ тийм их хайртай байхаа больсон. Бидний харилцаа улам л дордож байлаа. Би тэвчээртэй тэрнийг ойлгодог байснаа болж хүссэн юмаа аваагүй л бол шаардангуй бүр түрэмгий зантай болсон. Анхных шигээ тэр надад сэтгэгдэл төрүүлэхээ больсон болохоор бүр илүү хүсч би тэрнээс дээгүүр юм шиг тэрэнтэй харьцах болсон байлаа. Гэхдээ 3 жилийн дараа ч мөн мөнгөнөөс нь болсондоо би тэрнээс салахыг хүсэхгүй байлаа. Тэгэхэд тэр харин аль хэдийнэ өөр эмэгтэйтэй намайг араар минь тавьж байсан ч надад шинэ жилээр, Валентинаар төрсөн өдрөөр минь бэлэг авч өгсөөр байсан болохоор би салалгүйгээр чимээгүй байсаар байсан юм. Би өөрийгөө тэрэнд үнэн голоос хайртай гэж хуурахыг хүртэл хичээж байсан ч хайртайдаа биш, мөнгөнд нь болж байгаагаа мэдэж байсан юм. Тэрний мөнгөөр би хүссэн хэрэгтэй зүйлсээ авч байснаас гадна ээжийнхээ хэрэгцээнд ч зарцуулдаг байсан болохоор надад тэрний мөнгө маш их хэрэгтэй байлаа. Ээж маань надад маш их мөнгө зарцуулах хэрэггүй болж өөрийнхөө мөнгийг хуримтлуулж чадахаар болж байсан юм. Найз залуудаа хайргүй болсноос хойш би зөвхөн өөрийгөө, ээжийгээ л боддог болж тэрний надад хийсэн бүхнээс нь болж. Би тэрнийг ашиглах эрхтэй гэж боддог болсон байлаа. Бидний харилцаа ийм болсонд би зарим талаар буруутай ч гэлээ. Тэр ч гэсэн сахиусан тэнгэр шиг хүн биш. Би эцэстээ тэрний мөнгөнд ч болдог хүүхэн болсон ч тэр ч бас энэнд буруутай. Тэр намайг улам ихээр сэтгэл санаагаар дарамтлах болж намайг тарган гэж дууддаг болсноос нь би маш их сэтгэлээр унаж, хоолоо ч идэхээ больж сар ч хүрэхгүй хугацаанд 5 кг хасч байв. Тэгээд ч болоогүй нүднээс далдуур найзууддаа намайг хэзээ ч хөөрхөн гэж бодож байгаагүй. Хүнд аятайхан харагдах гэж бөөн юм болдог гэж ярьдаг байсан. Надаас ичдэг байсан болохоор цаг үргэлж бүтэшгүй зүйлсийг надаас нэхэж гадаад байдлаас минь болоод найзууддаа намайг харуулахаас санаан зовдог байсан юм. Энэ үерхэл маш төвөгтэй, хэзээ ч салж болохоор хэврэг байсан ч би чадах хүртлээ тэрний мөнгийг ашиглаж авахыг л боддог байсан юм. Тэр надад маш муухайгаар хандаж байсан хэдий ч би тэрний мөнгө өөрийнхөө ухаангүй байдлаас болж тэр хэвэндээ байсаар л байлаа. Гэвч эцэст нь тэвчиж чадахаа байж тэрнээс салсан. Хэн болж хувирч байгаа минь надад таалагдахгүй. Хийж байгаа зүйлс минь ч миний хийх зүйл биш гэдгийг би мэдэж байлаа. Хэзээ ч орохыг хүсэж байгаагүй гүн ангал руу уначих вэ гэхээс би айж байсан юм. Би эргээд эд хөрөнгөнд сонирхолтой биш. Хүнийг үнэн сэтгэлээсээ хайрладаг өмнөх шигээ охин болохыг хүссэн. Тэрнээс хойш би залуусаас хол байж өмнөх үерхлээ эргцүүлж ангижрахаар шийдсэн. Би янз бүрийн жижиг ажил хийн мөнгөө хуримтлуулж байлаа. Хуучин найз залуугийнхаа надад авч өгсөн юмнуудыг зарж, ирээдүйд ээжийнхээ төлбөр тооцоо хийж туслахаар банканд дансандаа хийсэн. Өмнөх шигээ байдалд дахиж орохгүйн төлөө өөрийгөө сайнаар өөрчлөхийг хүсэж байлаа. Миний хэн болж хувирсан маань өөрт таалагдахгүй байсан болохоор дараагийн найз залуугаа зөвхөн мөнгийг ашиглах гэж биш, чин сэтгэлээсээ хайрлахыг хүсэж байв. Гэхдээ өөрийгөө өөрчлөх амаргүй байсныг би хүлээн зөвшөөрнө. Залуустай түр зуур үерхэх надад хэзээ ч таалагдаж байгаагүй. Тэд мөнгөтэй. Тэгээд надад бэлэг сэлт авч өгнө. Тэрнээс нь болоод би тэдэнтэй хамт байдаг. Би буруу гэдгийг мэддэг учраас ийм үерхэл нэг их удадаггүй. Намайг дотроос минь болиоч гэж хэлээд байлаа. Ийм амьдралын хэв маягт би жаргалтай байж чадахгүй байсан болохоор хоёр дахь удаага түр зуур нэг залуутай үерхсэний дараа мөнгөний төлөө ингэхээ больё. Өөрчлөгдье гэж бүр илүүтэйгээр сэтгэл шулуудсан юм. Би сайн хүн болж хүмүүсийн мөнгө, тэдний эд хөрөнгөнд шунахаа болихыг үнэхээр хүссэн. Энэ түүхээс хүмүүс үерхэл зөвхөн үнэтэй бэлэг, үрэлгэн болзоон дээр тогтох ёсгүй гэдгийг ойлгоосай гэж хүсэж байна. Хайрыг мөнгөөр худалдаж авч болдоггүй. Зөвхөн хэн нэгний мөнгөнөөс болж өөрийнхөө үнэ цэнийг мөнгө, бэлгээр сольж болохгүй. Үерхэл зөвхөн жинхэнэ хайр сэтгэл дээр л тогтох ёстой. Бэлэг бэлэглэж болох ч тэр нь хайр дурлалаа илэрхийлэх цорын ганц арга болж байвал ямар нэгэн зүйлийг өөрчлөх хэрэгтэй л гэсэн үг.